Өнөөдөр пастор оргилын үг хиндэч ямарч ам өхгүй. Ямарч сүнслэг байдлыг өсгөх чадахгүй. Зөвхөн хиний үг вэ? Зөвхөн бурхны үг аман. Тийм учраас та бүхэн бурхны үгийг яг одоо миний амнаас гарах үед хэрэв миний үг байхаваас тэр нь таны жихний хажуугаар өнгөрөөсэй. А яг бурхны үг нь таны зүрсгэлд ороосэй гэж би бас намдлынхаа туршид залбирх болно. Аман. Тэгэхээр Есүсийн дагалдагчид Есүстэй хамт байжгаад түүнийг ажиглаж исэн байна. Та хүн төсөөлөд үзээрэй. Энэ Назараас гаралтай энэ мужаан залуу яг юу чадах бол? Яг юу үйлдэх бол? Яг юуг шинээр хийх бол? Үүнээс овоож оцоосон шинэлэг зүйлийг бид олж харах болов уу гэж ажиглаж исэн байна. Яг тэгвэл тухайн үед яг Есүстэй зэрэгцээд маш олон раби нар буюу маш олон Библийн багш нар яг Есүстэй адилхан юм дагалдагчтай болоод яадаг байсан мөхөр олныг араасаа дагуулдаг байсан ба. Тийм багш нарыг юу гэж хэлсэн бэ би сая? Раби. За өдөрөө раби гэдэг хэлээ да. Раби. За раби гэдэг нь болохоор багш гэсэн үг. Иврэгээр тий. За рабуни гэж хэлж байгаа. Бас иврэг байгаа. Рабуни. Рабуни гэдэг нь юу гэсэн үгээр багш нарын багш гэсэн үг. За тэгэхээр раби гэдэг бол Библийг заадаг багш нар байх нь. А тэр Библийг заадаг раби нарын дээр нь байгаа багшиг рабуни. Библиэд Есүсийг зарим тохиолдолд раби гэж дуудаж байсан. А бас нэг онцгой зарим тохиолдолд Есүсийг зүгээр нэг ингийн раби биш рабуни гэж дуудаж байсан баг. Багш нарын багшаа хүндэтгэж юм тийм үү? Есүсийг багшаа гэж дууддаг байсан. Тэгээд дагалдагчид Есүсийг хэдэн жил дагсан бэлээ? А 3 жил хагас шахуу те дагс. 3 жил хагас дагсан дагалдагчид Есүсээс маш онцгой зүйлсүүд юу байж болох вэ харж ирсэн. Нүдэн дээр нь Есүс гайхамшигуудыг үлдэж байсан тийм үү? Та зарим нэгэн дурдаач. Есүсийн хамгийн ихний гайхамшиг ямар гайхамшиг байсан бэ? Усыг дарс болгосон. Канотод те. Усыг усан үзмийн дарс болгосон байдаг. Та усан дээр одоо байх уу цайл найруулахгүй бол та усыг цайч болгож чадахгүй те бид бүхэн. Гэтэл Есүс усыг дарс болгосон ба. За тэгээд бидний сайн мэдхээр Есүс цаа уйман өвчтэй те хүмүүсийг эдгэж Есүс сохор доглон хүмүүсийг хараа оруулж хөлдөөр нь алхуулж хилгүү далтраа те хазгар хүмүүсийг Есүс хөлд оруулж ярддаг болгож Есүс өгсөн хүнийг хүртэл амьлуулсан. Есүс 5 талх 2 засаар 50,000 хүнийг хооллож Есүс усан дээр алхаж Есүс үнэхээр Европ усын гайхамшгуудыг үйлдэжсэн. Тэрээр тэнгис далаа хүртэл те Галил нуурыг хүртэл зэмлэж давлгааг нь намдуулаад энэ жир модыг ямар ч үр жимсгүй байхаар нь хувхаар гэж хараагаад тэр дорн мод хугаарж ирсэн. Энэ юу гэсгээр Есүс өвчнийг эдгэж ирсэн. Есүс байгаль юмс үзэгдлийг захирж ирсэн. Есүс үнэхээр эгэл жирийн зүгээр нэг хүн биш гэдгээ дагалдагчтай нотлсон баг. Тэгээд Есүс шанараас асуудаг те. Хүмүүс намайг цаагуур чи юу гэж дуудаж байна? Дагалдагч нь юу гэж хэлдэг вэ? Зарим нь таныг Йохан Баптист гэж байна. Зарим нь таныг Илия гэж байна. Тэгсэн чи Есүс асуудаг. Тэгвэл та нар намайг хин гэж бодож байна? Есүсийн дагалдагчдын нэг болох Петр та бол Христ. Та бол Бурханы хүү гэж хэлсэн. Энэ үг зүгээр ямар ч үсэн Есүсийг дагаж явсан дагалдагч нар түүнийг ямар ч үр дүнгүй дагаагүй байх нь тий. Захаасаа буюу эхнээсээ Есүсийг энэ бидний дагаад яваад байгаа энэ Назараас гаралтай мужаан залуу буюу энэ раби, энэ рабуни бол зүгээр нэг игэл жирийн хүн биш. Түүнд байгаа хүч чадал, түүний хийж байгаа гайхамшиг, түүний сургаалууд энэ бүгдийг анзаарах юм бол Есүс бол яалтчгүй тэр амлагдсан жоном месая буюу Христ аврагч, тэр тослогдсон нэгэн, тэр бурхны хүү мөн байна гэж хэлсэн ба. Амен. Тэгээд тэд Есүсээс нэг хүсэлтийг гуйдаг. Ямар хүсэлтийг гуйдаг вэ? Есүсийн дагалдагч нар Есүсээс ямар хүсэлтийг гуйдсан юм бол яг Есүстэй адилхан болохыг хүсэж байна. Эсвэл яг Есүсийн үйлдэлдгийг үйлдэж, яг Есүсийн эрх мэдлийг хэрэгжүүлж, яг Есүс шиг хүндлэгдхийн тулд яг түн шиг болохын тулд та нар яг түн шиг гэдэг шоу мэднэ үстэ. Тэ? Яг түн шиг болохын тулд Есүсээс нэг юм гуйсан ба. Энэ юу гэсгээр түүнээс гараад байгаа тэр хүч чадал нь яг энд л байна гэдгийг дагалдагчид олж мэдсэн гэсэн үг. Юу гуйсан юм бол? Есүсийн дагалдагч нар Есүсээс одоо сайн мэдлийн дөрو намыг ингээд судлаад үзэхээр нэг л тохиолдолд Есүсээс яг нэг имийг бидэрт зааж өгөөч гэж гуйсан. Хэрхэн залбирахыг зааж өгөөч гэсэн. Есүс яалтчгүй чөтгөрүүдийг хүнээс гаргаал, бузар сүнслүүдийг зайлуулаад, яалтчгүй Есүс эрх мэдлтэйгээр те далайн давалгааг намд гэж зогсоогоол. Яалтчгүй нүдэн дээр нь үхсэн хүнийг амьлуулж ирээд, яалтчгүй биеэрээ дүүрэн яр шарахтай уйман өвчтэй хүнийг Есүс цэв цэвэрхэн болгоод цэвэрш гэж хэлээд, Есүс үнэхээр хүч чадалтай байгааг хараад, тэгэд түүнээс гуйсан цорын ганц гуйлт нь юу байсан бэхээр
хэрхэн залбирахыг бидэнд зааж өгч гисэн. Түүнээс гарч байгаа хүч чадал, түүнээс мэдэрдэж байгаа тэр эрх мэдэл, түүнээс гарч байгаа тэр юр бусын бурханлаг, тэр байдал нь, тэр бүхнийхэн цаана байгаа хүч чадал нь юунд нь байна вэ гэдгийг олж мэдсэн. Тэр нь юу юм хэрэг? Есүсийн залбир л гэсэн. Тийм учраас дагалдагчид, багшаа, та яг яаж залбирдаг? Таны харахад та үргэлж залбирж байдаг. Та маш гайхалтайгаар залбирдаг. Та бидэнд яаж залбирахыг зааж өгөөч гэсэн. Энэ юу гэсэн үг хэр? Яг өнөөдөр бидний Христ итгэлийн хувьд, бидний Библийг судлаач, Библийг итгэдэг итгэгчдийн хувьд, бид өөрсдөө Есүс Христэд итгэдэг сүмийн гишүүд, Христэд итгэлтнүүд гэж нэрлэдэг бидний хувьд Есүст байж болох гайхалтай нууц, тэр хүч чадал нь яг юунд байна вэ гэдгийг олж илрүүлсэн хүмүүсийн хувьд яг дагалдагч нартай адилхан. Бид нар амьдралдаа юу хүлэн зөвшөөрдөг байх хэрэгтэй гэхээр бурханлаг амьдрах юм, сүнслэг амьдрах юм, бурхантай ойрхон амьдрах юм, гол нууц нь, гол хөдөлгөгч хүч нь, гол хүч чадал нь юунд оршдог вэ? Юунд вэ манайхаа? Залбирал дөө. Амен гэж хэлэхгүй юм уу? Амен. Залбиралт гэдгийг бид нар хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Та магадгүй залбиралт чухал гэдээ маш олон сургаал намын сонсч байсан баг. Дагалдагч нар Есүсээс яаж сүмд явдгийг зааж өгөөч гэж асуугаад. Дагалдагч нар Есүсээс яаж 10-1 өргөх вэ? Яаж би гой дуулах вэ гэж асуугаад. Дагалдагчид Есүсийг дагаж явж явж байгаа тэгээд та бидэнд хэрхэн залбирахыг зааж өгч гэсэн. Хэрвээ Есүс шиг л залбирдаг болчвол биднээс ч хэсэн энэ бурханлаг хүч, энэ сүнслэг хүч биднээс гарна гэдгийг дагалдагчид ойлгосон баг. Тийм учраас Есүс тэр дорно тиймд ийхүү залбир гэж хэлсэн. Бүгдэр Мата номын 1-д Мата номын 6 дугаар бүлэг 9-р ишлээс. Тиймд ийхүү залбир. Тэнгэрт байгаа бидний эцэг минь, таны нэр ариунаар дуусгагдаг. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэрчгээ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь талахыг энэ өдөр бидэнд өгөөч. Бид өртөнгүүдээ уучсны адил бидний үрийг мөн уучлаач. Биднийг сорилтод бүү оруулаач. Харин бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр үүрд таних. Амен. Есүс дагалдагч нарынхаа хүсэлтэнд тэр даруй хариулсан байна. Амен. Бидний амьдарч байгаа яг энэ цаг үед хүмүүс өөрсдийнхөө сүнслэг байдлын хэмжээг ямар нэгэн зүйлээр тэтгэж, нэмэгдүүлж, сүнслэг байдлынхаа хүч чадлыг ямар нэгэн зүйлээр тордож, өнгөлж, зүлгэж услах ёстой гэдгийг хүмүүс бол маш сайн мэддэг. Өөрийгөө ч анзаардаг тийм. За би нэг л сүнслэг байдлаар унаад байна да. Би нэг л ер нь жоохон бухнаас холдоод байна да. Хүмүүс мэдэрдэг. Тэгээд хүмүүс тэр гарц харгалгаа хайдаг. А би нэг сургаал намдаа сонсчихъя. За эсвэл би сүмд явах очих гэсэн бодлоо. За ямарсаа өглөө босоод шабаатд явъя да. Эсвэл би сүмийнхаа найзуудтайгаа найзалж нөхөрлөж гадуур уулзчих гэсэн бодлоо. Би уулзаж үздэг. Сүмийнхаа найз нөхдөдөө танилцуулах хүмүүсээр гэр орноор нь ороод айлчлаад уулзаад салхинд гараад хоолн цуг ороод үздэг. Сүмдээ ирдэг. Тэ ирээд суудаг. Тэгээд харддаг. Эсвэл заримдаа нэг утаа нэгэд ч юм уу YouTube руу ороод ч юм уу Facebook руу ороод босон болгоо сургаал намаас сонсхийг хичээдэг. Тэгээд тэр зүйлсээр өөрийнхөө сүнслэг байдлыг тэтгэж дэмжиж ингэж ойлгоод тэгээд тэр нэг л дүүрэхгүй нэг л болохгүй байгааг хүмүүс өөрсдөө мэдрээд байдаг. Ямар ч гой номлос сонссон тэр нь тэрхэн хугацаанд. Тэгээд маргааш өглөөс ирэхэд тэр шууд мартагддаг. Өчтөр ямар номлос сонссноо баг мартчихна. Гэхдээ л зүрхсэтгэл нь нэг л дундуур нэг л болохгүй байгаагаа мэдрээд явааддаг. Тэгээд түүнийхээ буруутан хайж эхэлдэг. Буруутан хайхтай яадаг гэхээр хизээч шууд өөрийгөө буруутгахгүй. Хүмүүс бурууг маш олон зүйлээр буруудах. Сүмийг буруутгах нь сүмийн хөтөлбөр болохгүй байх, сүмийн цуглаан дуун нэг л болохгүй байх, номлол нэг л болохгүй байх, сүмийн хүүхдүүд ядаргаатай шуугилдаад байх, пастор надад анхаарал халамж тайхгүй байх, сүм надад ямар нэгэн байдлаар туслахгүй байх. Өнөөдөр миний сүнслэг байдал, миний байга байдал, миний ийм идэхгүй сүнсээр унтсан байгаа байдал сүм буруутай, пастор буруутай, сүмийн гишүүд буруутай. Ингээ бусдыг буруутгадаг. Яагаад бид нар яг ийм итгэгчд болцсон байх хэр? Бид нар яг Библи рүүгээ хизээж очихгүй байгаад. Бид нар Библи бидэнд яг юу гэж хэлдэг вэ гэдгийг бид нар анзаарах байгаад. Хэрэв бид нар сайн мэдээний дөрو номыг уншаад Есүс Христийн түүхийг хараад тэгэд Есүс бидэнд ойлгуулахыг хүсэж байгаа хамгийн чухал гол санааг тэндээс олж авч чаддаг бол тэр санаа нь юу байж болох вэ гэхээр хүний сүнслэг байдал 100% хуу хүн бурхантай харилцах харилцаа үүнээс шалтгаалд юм а гэдгийг бид нар олж авсан. Есүсийн бүх сургаалууд нь Есүсийн бүх сургаалт зөөрлөлүүд нь яг үүн дээр л тулгуурладаг. Бурхан биднийг яг Тэнгэрийн хаанчлалтай гайхалтай зоог барьхаар зоогийн урт ширээ бэлдээд
зоогондоо тэр найрандаа өрсөн тэр хаан бол бурхан юм аа. Тэгээ таныг үрээд байгаа. Бурхан тантай шууд ширээний наан цаан суугаад нэг ширээн дээр хооллохыг хүсэж байгаа. Миний найран дээр хүрээд ирээч. Над дээр хүрээд ирээч. Энэ үгсээр бурхан бидэнтэй өдөр бүр харилцахыг хүсдэг. Амен. Өдөр бүр харилцахыг хүсдэг. Хүний сүнслэг байдлыг тодорхойлох химжигт хүн сүнслэг байдлыг химжих багж юу гэхээр метр биш, жинлүүр биш, даралтны аппарат биш, халуун химжигч биш. Харин хүний сүнслэг байдлыг тодорхойлох гол химжигт хүн юу гэхээр та бурхантай хувьчилсан цаг гаргаж залбирдэм үү гэдгийг асуулт. Хэрвээ та бурхантай огт хувьчилсан цаг гаргаж залбирдаггүй, бурхантай огт ярилцдаггүй, бурхантай огт зориулт гаргаж бурхантай санал сэтгэлээ солилцож, бурхныг бодож тунгааж, бурхны дуу хоолойг сонсхийг хичээж, хувийн чимээгүй цаг мөргөл хийдэггүй бол та мянга сүмд ирээд мянга одоо байгаа явж байгаа сүмээсээ илүү гоё олон үнэтэй, илүү гоё хөтөлбөртэй, илүү гоё гэрэл чийдэн гоё хөгжимтэй сүмд явлаа гэд таны сүнслэг байдал өсөхгүй. Тийм учраас дагалдагчид Есүсээс явж явж байгаа түүнээс гойсон ганц зүйл нь хэрхэн залбирахыг бидэнд зааж өгөөч гэсэн. Би өнөөдөр та бүхнийг хувьдаа шийдвэр гаргаасаа гэж хүсэж байна. Та чимээгүй цаг хувийн мөрөглөө хэр тогтмол, хэр итгэмжтэй, хэр баяр хөөртэй, хэр хүсэн хүлээж хийдэг вэ? Бурхантай харилцах харилцаа гэдэг бол яг та ээжтэйгээ аавтайгаа утсаар ярихтай адилхан. Эсвэл найзтайгаа voice call, video call хийхтэй адилхан. Та бурхантай ярилцаж байгаа. Харилцаа мэдээж зөвхөн та ганцаараа яриад тантай харилцаж байгаа хүн өөдөөс чинь ямар нэгэн дуу хоолойг та сонсохгүй бол өө наа чи юу болчих вэ? Наа дуугаа нээгээч гэд харилцаж чадахгүй учраас тэр харилцаа зогссон байдалд орсон бид хүн ойлгодог тийм. Үндэ айлхан бид бурхантай харилцах харилцааны хамгийн чухал зүйл нь юу гэхээр бид бурхны дуу хоолойг сонсох юм байна. Бурхны дуу хоолойг сонсно гэдэг та бүхэн ийм үлгэр домог шиг бити бодорой. Бурхан дуу хоолойгоо хилдэг. Би одоогоос нэг 2-7 хоногийн өмнө хүүтэйгээ нэг орой нэг цаг хүртэл содоо дээр юм ярьж суусан. Содоо санаж байгаа. Тэгээ би содоотой ярилцаж байхдаа содоод нэг зүйл хэлсэн. Аав нь сүнслэг ажил хийдэг. Пастрын ажил гэдэг бол сүнслэг ажил. Энэ бол инженер, эмч, багшаас өөр те. Энэ үгсгээр би Тэнгэрийн улсын мөнхийн улсын бурхны хүнийг аврах төв баазтай холбогдож тэндээс авсан үг, тэндээс авсан тушаал, тэндээс авсан алсын хараа, тэндээс авсан заавар, зөвлөмж, зэмлэл заримдаа. Энэ бүхнийг би амсаж тэгээд би түүнийг сүмч болгонда гэр бүлдээ, үйлчлэлдээ, үр хүүхдүүдэд дамжуулдаг. Тийм учраас би заримдаа яг иш үзүүлэгч шиг, заримдаа яг би далдыг хардаг хүн шиг, заримдаа би яг ирээдүг мэддэг хүн шиг бурханаас дуу хоолой сонсд юм аа гэж содод хэлчихсэн. Магадгүй содод үүнийг итгэж сонссон байж болно. Эсвэл аав ястай гоё залж индаа гэж бодсон байж болно, тэ. Гэтэ би хүүдэд итгэж байна. Яг бол хүмүүс намайг аав маань ямар ч л байсан зүгээр нэг энгийн аав нар шиг биш, тэ. Бурхантай харилцаж, бурханы дээд эрх мэдлийг шууд хэрэгжүүлдэг ийм сүнслэг ажил хийдэг хүн гэдэг хүмүүс маань мэдэрдэг байх гэж боддог. Эфес номын 6 дугаар бүлгийн 5 дугаар бүлгийн 16 дугаар ишлэл байгаа. Цагийг авар. Яагаад гэвэл өдрүүд нь бузар булаа ажиа гэсэн байгаа. Тийм байгаа. Энэ ишлэл дээр нэг хоёр утга гарч ирж байна. Нэгдүгээр цаг хугацааг авраач ээ. Цаг хугацааг ашиглаач ээ. Цаг хугацааг бүү дэми алдаач ээ. Аварна гэдэг бол та үн цэнтэй зүйлээ гараасаа алдаад газар унаад хагархаас өмнө шүүрж ахыг хэлж байгаа. Ойлгосноо? Зарим тохиолдолд амжихгүй унгаагаад хагалжсэн тохиолдол байдаг уу бидэрт? Байдаг те. Утсаа унгаахч байд юм уу? Аяга унгаахч байд юм уу? Нүдний шилээ унгаагаад хагалчихч байд юм уу? Тохиолдол байдаг. Тэгэхээр цагийг авар гэж байгаа нь яг унаад эцэст нь ингээд алга болоод устаад бутраад юу ч болохоос өмнө тусаж аваач гэсэн санаа. Ягаад гэвэл бидний амьдарч байгаа энэ өдрүүд, энэ амьдрал тэр чигээр юу гэж байна? Бузар булаа гэж байгаа. Дулал номын 9-р бүлгийн 10 дугаар ишлэл дээр ингэж хэлсэн байгаа. Бидний амьдралын өдр хоногуд 70 жил юм. Эсвэл хэрвч хүч чадалтай бол 80 жил. Гэвч сэтгэрийн ориглон зүдгүүр уу гашууд өнгөрдөг. Учир нь удалгүй энэ ч өнгөрч бид нисэн оддог. Давид хаан дулал ном дээр өгүүлэхдээ хүний амьдралын, бидний амьдралын өдр хоногуд бол 70 жил юм аа. За магадгүй зарим нь 80 хүрдэг. Гэхдээ яадаг гэж вэ? Зүдүр зовлон тэр уу гашууд өнгөрөөд юм аа, үлдсэн тэр. Би өнөө өглөө харсан монголчуудын дундаж наслалт 66 гинэ. Эхтэн үнийхэн те. Эмэгтэй 73 гэсэн. Та нар боддоо. За 66 наснаслах нэ. Хүн хоногийн 24 цагийн 8 цагт нь унтах ёстой. Зөв үү? Окей. Зарим нь энд 8 цагаас бага унтж байгаа хүмүүс залуучууд байгаа шүү. Шинэ утсаа ухаад. 8 цагаас бага унтвал 66-аас наслахгүй. Бүр эрт өхнө гэсэн үг. Ойлгомжтой юу? За тэгвэл бүгдээрээ бодъё.
24 цагийн 8 цаг гэхэр 3.1 ногоц. Түүний бүгд дээр 66-гийн 3.1 нь хэд вэ? 22. 22 жилийн бид нар унтаж өнгөрөөж байгаа. Окей. Мөн дээрэс нь хүн 8 цаг ажиллах ёстой. Зөв үү? Дахиад нөгөө хоногийн 24 цагийн маань 3.1 нь байна, тий? Дахиад 22 жил. Окей. Хүн хүүхэд байгаасаа 15 нас хүртлээр ер нь бол бараг л юугаач ойлгохгүй амьдрахгүй гэсэн үг ер нь бол. Яах гэж амьдарч байгаач мэдэхгүй, тий? Жихэн пороороо царайлаад явж байгаа. За дээрэс нь саяны энэ дуурал номдэр хэлж байгаагаар сүүлийн 5 жил нь, за 10 жил гэрээд яг хуу. Сүүлийн 5 жил нь хүн бол бараг өвчин зовлон, нуруу нугас, уламжлалт эмнэлэг, эмнэлэг домлог, хавдар хагалгаа, тий? Им тан орондоо хэвтэрч өнгөрөн. Зүв үү? Ингээд 5 жил. Ингээд бүгд нэмээ та. Оо 64 яг үнэ. 15 нас хүртэлх хүүхдийн 15 жил. Тэгэхээр амьдралын сүүлийн 5 жил дандаа өвчин зовлон 5 жил. Ингээд 20 жил болчихж байгаа. Дээр нь унтж байгаа 22 жил. Ажиллаж байгаа 22 жил энэ юм. Ингээд 64. За хэрвээ эрэгтэй хүн дундаж насал 66 бол яг чанартай амьдрах 2-р жил. За эмэгтэйчүүд арай ивэлтэй юм те. 73 гэж байгаа бол чанартай амьдрах 9 жил. Амьдрал маш богинохон шүү манайхаа. Та нар өөрсдийгөө одоо би дөнгөж 10 хэдтэй 20 хүрээгүй байна. Би яг 16-таа байсан цаг мөчөө санаж байна. Би сүмд орж ирсэн. Тэгээ миний 16 наснаас хойш 20 жил маш хурдан өнгөрчлөө. Би амьдралыг ингээд бүрэн дүрэн амсаж бараг мэдрээгүй байтал 20 жил минь өнгөрчл. Манай одоо би хүүхэд байхасаа мэдх найз маань энэ хойно сууж байна. Манай Око. Тэр одоо өсвөр насны дөнгөж 17 18 настай байхасаа эхэлж найз. Оког би одоо сүмд ирэхэд нэлээд нөлөөсөн үнэн. Око надад санал нэгж байгаа. 20 жил ямар хурдан өнгөрч Око. Манай Чука байна. Чукаг би бас хүүхэд байхасаа мэднэ. Манай Пүрв Жап байна. Бас хүүхэд байхасаа мэднэ. Бидний энэ сүүлийн 20 жил ямар хурдан өнгөрч вэ? Харин тийм. Амьдрал маш хурдан шүү манайхаа. Тэгэхээр Эфес номдэр цагийг авраач ээ. Өдрүүд нь ямар гэсэн бэ? Бузар булаа. Гэхдээ сүүлийн ишлэл дээр нь юм байгаа. Тийм учраас бүү мунхаг бай. Харин эзний хүсэл юу болохыг ухаар гэж байгаа. Аминь. Энэ амьдрал чинь дэндүү богинохон. Цагийг авраач. Яг бол бидний амьдарч байгаа энэ дэлхий чинь тэр чигээр өдөр хоног бузар булаа. Та өөрийгөө агуу мэрэгчлэн болно. Агуу карьер бүтээн. Агуу дэлхийгээр аялна. Агуу их том байшин барилга барина. Агуу корпорацийн захирал болно. Ямар ч мөрөөдөл ирээдүй тээжж болно. Гэхдээ бүх зүйл эцэстээ хоосон. Та ямар ч том бизнесмен болоод, ямар ч их мөнгө цуглуулад, ямар ч том эдлэн гадартаа болоод бүгд хоосон. Та эцэст нь хоосон зүйлийн хойноос 22 жил хөдөлмөрсөн гэдгийг ойлгоно. Тэгээд чанартаа 2-р жил амьдрах байсныгаа ямар ч чанаргүй өнгөрөөцнө ойлгоно. Тэгээ та эцэст нь амьдралын төгсгөлд өөрийнхөө амьдрсан өдрүүдэ жинхэнэ бузар булаа байсан. Тэгээ төр өдрүүдэ та хараад зүхнэ. Би чанартай амьдрахгүй яав та. Та нар энэ үгийг залуудаа сонсч шүү. Адтай. Тэгээ Паул Эфес хотынханд юу гэж хэлсэн бэхээр харин гэж хэлж байгаа. Харин энэ дэлхийн хүмүүс шиг ийм мунхаг бүү бай. Энэ устж байгаа үгүй болж байгаа утга учиргүй энэ хорвоо дэлхий дээр энэ дэлхийгээс ад жаргал утга учирыг хайх гэж ингээч хоосон зүйлийн өнөөс бүтэн яваа. Харин юу гэж хэлсэн мэхээр эзний хүсэл юу болохыг ухаар гэж. Амен. Энэ хорвоо төр чанартай амьдарч байгаа 2 жилдээ юунд зориулгач? Эзний хүсэл юу болохыг ухаар. Тэгээ би тааг хэлмээр байна. Чанартай амьдрах 2 жилдээ эзэн залбир. Амен. Чанартай амьдрах 2 жилдээ та эзнийг хай. Амен. Бүгд сүүлчийн шүлэн шүү. Номлогч юу гэсэн 12:1 хамгийн сүүлийн шүлэн. Тэгээ дуусгая. Энд ингэж хэлсэн байна. Хүнд өдрүүд ирж, энэ амьдралд жаргал үдсэнгүү гэж хэлэх тийм жилүүд ирэхээс өмнө залуу насныхаа өдрүүдэд өөрийн бүтээгчээ санагтун гэж хэлсэн. Амен. Энэ амьдрал жаргал үдсэнгүү дээ. Эцсийн эц та өглөөнөөс орой болтол өдржингөө гэртээ суудаг эмээ өвөө болоод тэгээд би яг ямар амьдралаар амьдрчваа гэдээ өөрийнхөө амьдралаа дүгнээд өдөр болгон толгоогоо шаана. Би нээрээ жаргал үдсэнгүү дээ. Би нээрээ чанартай амьдрав уу? Ингэж толгоогоо шахахаасаа өмнө залуу насн дээр хэнийг сана гэж байна? Бүтээгчээ сана. Эфес номын 5:17 дээр хэлснээр эзний хүсэл юу болохыг ухаар. Есүсийн дагалдагч нарын ойлгож харснаар багшаасаа тий бидэнд хэрхэн залбирхийг л зааж өгч. Есүсс өөр зааж өгөөч гэж үг асууж байгааг. Өвчнийг яаж эдгэхийг зааж өгөөч гэгүү. Яаж усан баталгаа хийхийг зааж өгөөч гэгүү. Чөтгөрүүдийг яаж зайлуулдыг та зааж өгөөч гэгүү. Есүсээс залбирхийг л заагаад өгч гэсэн. Энэ бузар булаа өдрүүдэд бид бүхэн цагийг яаж үр бүтээлттэй
өнгөрөөсөн гэж та үзэж болгох хэр таны залбирсан цаг мөчмөр бурхны хүслийг эрэлхийлсэн бүтээгчээ сансан тэр утга учиртай өдрүүд байх болно. Амен. Тийм учраас би залуучуудыг уриалж байгаа. Залуучуудаа бурханд үйлчлэж, бурханд амьдралаа зориулах шийдвэр гаргаач. Хинч хоёр эзэнд үйлчлэхгүй гэж бивэл хэлсэн бэ. Газар дээр үш харин тэнгэрт эд баялаг хураа гэж бурхан хэлсэн байдаг. Эхлээд тэнгэрийн хаанчлыг хай гэж Есүс өөрөө хэлсэн байдаг. Залуучуудаа энэ амьдрал богинохон шүү. Энэ амьдрал богинох. Энэ юу гэсэн үг вэхээр би Монгол хүний дундаж насалтын те 3/2-ыг бараг туулаад өнгөрч байна. Миний хувьд одоо амьдрал үнэхээр богинохон санагдаж байна. Тийм учраас би та бүхэнд уриалж төгсгөлд нийлмээр. Та залуу насандаа сүнслэг зүйлийг хай. Амен. Амен. Залуу насандаа бурхантай утга учиртай харилцаагаа тогтоочих. Энэ харилцаагаа эхлүүл. Амен. Та өтөлд бүрээ болохдоо хизээч өөрийнхөө толгойг шааж суухгүй. Харин ч өдөр бүр харилцаж исэн тэр аврагчтайгаа одоо удахгүй нүүр нүрээрээ уулз цаг нь ойрцсон учраас та үхлийг баяр хөөртэйгээр ухтах бол. Тийм учраас би та бүхэнд уриалмаар. Бидний сүнслэг байдлыг тодорхойлох, бидний сүнслэг байдлыг өсгөх, бидний сүнслэг байдлыг минь тэтгэх тэр хамгийн чухал цаг мөч бол таны чанартай амьдрах цаг хугацаа. Ямар амьдралыг чанартай амьдрах цаг хугацаа гэхээр залбиралтай амьдрал. Элен Уайтга хэлэхдээ залбирал бол сүнсний амьсгал юм а гэж хэлсэн баг. Сүнсний амьсгал. Таны махан биеийн амьсгалаар таны энэ бие махад хөдлөж байгаа бол харин таны сүнслэг биеийн амин амьсгал нь юу байх нь вэ? Залбирал байх нь шүү. Та амьсгалж чадахгүй бол яг одоо үхнэ. Үүнтэй адилхан та залбирахгүй бол таны сүнслэг амьдрал үхнэ. Тийм учраас чанартай амьдрах тэр богинохон хугацаанд та хэр зэрэг цагийг залбирал зориулж ийн үүнээс чинь шалтгаалж таны ирээдүйн хувь тавилан шийдэгдд юм аа. Тийм учраас Тесалоник номд дээр юу хэлсэн бэхээр тасралтгүй залбир гэсэн. Залбирсаар бай. Амьдрал чинь өөрөө залбирал байх ёстой. Би нэг зүйлийг баттай хэлж чадна. Залбирдаг хүм хизээч сүнслэг байдлаараа өөрийгөө дундуур унцсан гэж мэдрэхгүй. Яг л залбир гэдэг чинь өөрөө мөнхийн унстай холбогдох тэр хүнээс биш, пастраас биш, сүмээс биш, мөнхийн унсаас тэтгэж байдаг сүнслэг байдлыг чинь ундаалж байдаг их ундрах залбирлаар танд ирдэг байхгүй юу? Амен. Тэрний сүмээс биш ээ. Пастраас биш ээ. Юунаас гэсэн бэ? Залбирлаас. Хэрвээ таны эргэн тойронд хэн нэгэн оо би сүнслэг байдлаар унаад байна. Оо ёстой би бурхаас холдоод байна. Оо ёстой энэ сүмийн хөтөлбөр олигтой сүнслэг байдал өсөхгүй. Миний өрөө сүнслэг байдал хэцүүдэд байна. Ийм үг сонсогдвол та шууд нүд рүү хараад хэл. Бурхантай хувьчлан харилц. Есүстэй яр. Залбир гэж. Өөр сүнслэг байдлыг тэтгэх зүйл юу ч байхгүй. Хамтаа залбирцгаая. Их эзэн бурхан минь тандаа талархъя. Бид энэ цаг мөчид энэ дэлхийн мунхаг хүмүүсийн адил энэ өдөр хоногийн цаг хугацааг бузарлаа зүйл зарцуулж зориулах биш. Харин бурханы хүсэл юу вэ гэдгийг олж мэдхийн төлөө зориулдаг ийм мэрэгэн ухаалаг итгэгчд байхыг хүсэж байна. Тийм учраас эзэн минь та бидэнд хэрхэн залбирахыг зааж өгөөч. Яг л Есүс та өөрийнхөө шамнарт зааж өгсөн шиг бидэрт бас зааж өгөөч. Зүгээр нэг үгийг давтаж дагаж хилдэг автомат роботууд биш. Харин үнэхээр тантай чин сэтгэлээ нээж ярилцдаг, тантай жинхэнэ бодит харилцааг үүсгэх туслаач. Энэ хорвоо дээр нүдэнд харагдах зүйлсүүдийг бодит гэж хүлээж авдаг шгэ. Тантай харилцах харилцаач гэсэн миний хувьд үнэхээр байдаг бодит зүйл гэж итгэлтэй хэлж чадах ийм итгэгчд болох туслаач. Итгэгчдийн бурхантай харилцах харилцаа бол хийсвэр домог, зүгээр нэг төсөөлөл, мөрөөдөл биш гэдгийг амьдралдаа мэдрэхэд тавцлаач. Тантай утга учиртай харилцаа тогтоож чадсан хүмүүсээс тусламж гуйж, яавал би бурхантай утга учиртай харилцаагаа эхлүүлэх вэ гэдгийг асууж зөвлөгөө авах туслаач. Библийг нээж таны дуу хоолойг сонсоход таслаач. Учир нь Библи бол өөрөө таны бидэнд бичсэн загтал, таны дуу хоолой. Библийг унших үед би таны дуу хоолойг зөрчлөө сонсдог. Заримдаа эзэн та бидний зүуд нойроор, бидний оюун бодолд та үгээ шивнж хилдэг. Тэр дуу хоолойг сонсдог болоход туслаач. Заримдаа та бидний эргэн тойронд байгаа бурханлаг хүмүүсийн үгээр зөвлөгөөгөр дамжуулан та үгээ хилдэг. Тэр үгсийг сонсдог байх туслаач. Эзэн минь ээ, үнэхээр тантай утга учиртай харилцмаар байна. Үнэхээр таныг эзэн минь өдөр бүр мэдрэмээр байна. Өглөө бүр Библийг нээгээд унших, өдөр бүр таны үгнээс уран зориг авдаг ийм итгэж болоход таслаач. Библийг дахин дахин уншиж, Библийг бүтэн унших, дахин дахин хідэн 10 удаа бүтэн унших ийм шийдвэрийг гаргахад таслаач. Бид Библийг уншихгүй бол, бид залбирахгүй бол, бид таны дуу хоолойг чихэндээ, зүрхэндээ, сүнсэндээ сонсохгүй бол бид итгэгч болоогүй байх гэдгээ ойлгоход таслаач.
Тийм учраас эзэн минь та биднийг өөрчилж өгөөч. Та энэ өдрүүдийг энэ цаг хором минут секунд нэг бүрийг үр дүнтэй өнгөрөөдөг итгэгчд болгож өгөөч. Мунхаг байдлаас биднийг салгаач. Таны хүсэл юу вэ гэдгийг ойлгож ухаарах туслаач. Бидэнд өгсөн энэ цаг хугацаанд талархъя. Бидэнд байгаа бас энэ чанартай богинохон цаг хугацаанд бид үнэхээр тантай утга учиртай харилцахад таслаарай. Баярлалаа эзэн минь. Бидэнд зөвхөн энэ дэлхий дээр биш, харин эрх амьдралд амьдрах цаг хугацааг бидэнд зөвшөөрсөн баярлалаа. Есүсийн нэрээр хуалаа.